Эрүүл мэндийн бодлогын байнгын орооны дарга эрхэм гишүүдээ та бүхний өнөөдрийн амгалан айлтгая. Монгол Улсын их хурлаас 2024 оны 5 дугаар сарын 2-ны өдөр баталсан Монгол Улсын их хурлын хянан шалгах төр хорооноос эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөл хяналт шалгалт хийсэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 38 дугаар тогтоол 2024 оны 8 дугаар сарын 30-ны өдөр баталсан Монгол Улсын их хурлын 2024 оны 38 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай 30 дугаар тогтоолын хүрээнд авч хэрэгжүүлсэн арга хэмжээний талаар та бүхэн танилцуулъя. Улсын их хурлын 2024 оны 38 дугаар тогтоолын агуулгын хүрээнд Монгол Улсын засгийн газраас ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн шинжилсэн хариуцлагыг боловсруулж Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлж 2024 оны 6 дугаар сарын 5-ны өдөр батлагдсан. Хуулийн шинжилсэн найруулгад эмийн чанар аюулгүй байдлыг сайжруулах, эмийн үнийг зохицуулж, хүн амд чанарын баталгаатай эмийг боломжийн үнээр хэрэглэх нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн дараах наривчлсан зохицуултыг тусгаж өгсөн. Тухайлбал 1-р эмийн чанарыг сайжруулах ажлын үед эмийн лабораторийн хүчин чадал, эмийн чанарыг бүрэн хэмжээнд шинжилж чадахгүй байгаа өнөөгийн нөхцөлд богино хугацаанд эмийн хатуу зохицуулалтаа улсад бүртгэгдсэн эмийг төрөвчлсөн байдлаар бүртгэж эмчилгээнд хэрэглэх боломжийг бүрдүүлэх. Хоёрдугаарт зайлшгүй шаардлагатай эмийг сонгох зарчим болоод эмийн бөөний болон жижиглэнгийн үнийн нэмэгдэх хувь хэмжээний дээд хязгаарыг тогтоох. 3. Олон улсын чанарын шаардлага хангасан хүний эмийг гадаад улсын үйлдвэрлэгчээс эсвэл олон улсын байгууллага эмийн зохицуулалтын үнэлгээгээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээн зөвшөөрөгдсөн эмийн зохицуулалтын бүх эрх бүхий байгууллагатай гадаад улсаас шууд болон дамжуулан худалдаа авах бол нэг хүүсвэрээс худалдан авах аргыг хэрэглэх. 4-р эмийн бүртгэл зөвшөөрөл олгох үйл ажиллагааг ил тод болгох ажлын хүрээнд эмийн зөвлөл, эмнэлгийн хэрэгслийн зөвлөлийг тусдан зохион байгуулж олон нийтэд ил тод байдлаар сонгон шалгаруулах. 5. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрын бүрэн эрхийг дэлгэрэнгүй тусгаж санхүүжилт болон хариуцсан гүйцэтгэгчийн үүргийг тодорхой болгож дээр дурдсан үйл ажиллагаануудын зохицуулалтыг хуульд наривчлан заасаа. Хуулийн шинжилсэн найруулга 2024 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн бөгөөд уг хууль Улсын их хурлын 2024 оны 38 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд тус явнаас дараах тодорхой үйл ажиллагаануудыг хэрэгжүүлээд байна. 1-р эмнэлгийн хэрэгслийн үндэсний лавлгаа лаборатори тоног төхөөрөмжийн шинжилгээг хийх, хүний нөөцийг чадваржуулах замаар шинжилгээний орчин үеийн арга аргачлалыг нэвтрүүлэх зайлшгүй шаардлагатай. Ийм учраас ийм шинжлэх лабораторийн үйл ажиллагааг олон улсын стандартын дагуу бүрэн шинжлэх цогц арга хэмжээг 2024 оны 7 дугаар сараас хойш авч хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад албан үсэлт тавьсан үндсэн дээр ийм шинжлэх лабораторийг халдвар төвчин судлалын үндэсний төвийн бие аюулгүй байдлын 3 дугаар зэрэглэлийн лабораторийн шинэ байранд 1000 гаруй метр квадрат талбарт лабораторийн модулыг анх удаа олон улсын стандартад нийцүүлсэн шинээр угсарч байгуулах ажил хийгдэж эхэлсэн. Өнгөрсөн 9 сарын хугацаанд олон улсын тендер зарлагдаж шалгарсан компани Монгол улсад 2 удаа томилолтоор ажилласан. Түүнчлэн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төв штабаас лабораторийн шинжилгээ ажлыг бүхэлд нь хянаж мэргэжил арга зүйн зөвлөмжийг өгсөн. Одоогоор зураг төслийг эцэслэх шатандаа явж байна. Барилгын гүйцэтгэлийг сонгон шалгаруулах олон улсын тендерийг 5 дугаар сард зарлахаар төлөвлөж байна. Шалгарсан компани ажлыг 24 оны 3-4-р улиралд багтаан гүйцэтгэж ашиглалтанд оруулах төлөвлөлтөд ажиллаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар дамжин хэрэгжиж байгаа цар тахлын төслөөс эмийн лабораторийн зохиц үйлчлэгэнд 2 сая орчим $, санхүүжилтийг зарцуулахаар төлөвлөж шийдвэрлүүлсэн. Эрхэм гишүүдээ Монгол улсад эм хангамжийн үйл ажиллагааг сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд хувийн хвшил 100% дангаараа гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар эмнэлгийн хэрэгсэл импортлох, ханганы нийлүүлэх, цуцгаан зөвшөөрөл бүхий 173 байгууллага, эмнэлгийн хэрэгслийн 33 үйлдвэр 2000 гаруй эмийн сан үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр эм хангамжийн байгууллагуудад мөрдөх үндэсний стандартыг шинжилэн боловсруулах үйл ажиллагааг эхлүүлж оролцогч талуудад саналыг авч хэлэлцүүлэх шатндаа байна. 2025 оны 4-р сарын 10-ны өдрийн байдлаар Монгол улс 56 улсын 745 үйлдвэрлэгчийн 3899 нэрийн бүртгэлтэй байна. Бүртгэлтэй эмийн 80 орчим хүн импорт эм байгаа бол үлдсэн үеийг үндэсний үйлдвэрлэл эм эзэлж байна. Бүртгэлтэй эмийн 36.3% нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад
хүлээн зөвшөөрөгдсөн эмийн зохицуулалтын эрх бүхий байгууллагатай улсад үйлдвэрлэсэн эм байна. Эмийг бүрэн хэмжээнд шинжилж чадахгүй байгаа өнөөгийн нөхцөл байдлын чанар аюулгүй байдлыг сайжруулж богино хугацаанд үр дүнд хүрэх бодлогын бас нэг арга хэмжээ бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жагсаалд орсон эмийн хатуу зохицуулалттай улсад бүртгэгдсэн эмийг итгэлцлийн зохистой дадлыг хүрээнд төрөвчлсөн журмаар бүртгэж зах зээлд нийлүүлэх явдал юм аа. Энэхүү зохицуулалтыг агуулсан журмыг боловсруулж батлах шатандаа явж байна. Хоёрдугаарт эмийн үнийг бууруулах чанартай эмээр хангах зорилтын хүрээнд хуулиар олгогдсон эрхийн хүрээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жагсаалд орсон эмийн хатуу зохицуулалт бүхий улс орны эм үйлдвэрлэгчтэй үнийн хилцэл хийж дундын зуулчлалгүйгээр чанартай хямд үнийг шууд нийлүүлэх үйл ажиллагааг 2024 оны 9-р сараас эхлэн зохион байгууллаа. Өнөөдрийн байдлаар Швейцарын холбооны улс, Бүгд найрамдах Солонгос улс, Япон зэрэг улсуудын топ үйлдвэрлэгчтэй хилцэл хийж байна. Тодорхойлбол 2024 оны 12-р сараас Бүгд найрамдах Солонгос улсын 5 үйлдвэрлэгчин 23 нэр төрлийн эмийг импортлж эхэлсэн. Эдгээрээс 18 нэрийн эмийг эрүүл мэндийн даатгалын сангаас 50-70% хөнгөлөлтөд олгож байгаа бөгөөд эдгээр эмийн зах зээл дээр байгаа бусад ижил төрлийн эмээс үнийн хувьд 30-аас 90% хүртэл хямд байгаа болно. Үүнээс гадна хорт хавдрын эмчилгээний 5 нэрийн эмийг Бүгд найрамдах Солонгос улсын үйлдвэрлэгчийн сууд худалдаа авч хавдар судлалын үндэсний төвд эмчилгээнд хэрэглэж байгаа нь хорт хавдрын эмчилгээний чанарыг сайжруулахад чухал алхам болж байна. Цаашлаад хорт хавдрын эмчилгээнд нэн орчин үеийн инновац шингэсэн эмчилгээний өндөр үр нөлөөтэй эмийг нэвтрүүлэх зорилтын хүрээнд Швейцарын Рош үйлдвэрлэгчтэй хилцэл хийж 5 нэрийн бай эмчилгээний эмийг 4-р сард багтаан хүлээн аваад байна. 3-дугаарт эм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль заасны дагуу эмийн зөвшөөрөл олох үйл ажиллагааг ил тод байлгах зорилгоор эмийн зөвлөл эмнэлгийн хэрэгслийн зөвлөлийн бүрэлдэхүүнийг нээлттэй ил тод сонгон шалгаруулж тус 15 хүний бүрэлдэхүүнтэй зөвлөлийг эрүүл мэндийн сайдын тушаалаар 2025 оны 2-р сард баталсан. Мөн эмийн үнийг иргэдэд ил тод байлгах, үнийн өсөлтийг хянах төрийн байгууллага хоорондын захин мэдээллийн нэгдсэн санта болох тогтолцоог хууль тусгасны дагуу Галийн ерөнхий газар, Татварын ерөнхий газар, санхүү мэдээллийн технологийн төвтэй хамтран эмийн бүртгэлийн LICEMED програмд импортын эмнэлгийн хэрэгслийг стандарт код, цувралын дугаар тус бүрээр нь Гаалиар орж ирсэн тоо хэмжээ, үн, эм хангамжийн байгууллагын борлуулсан тоо хэмжээ, бөөний үн, жижиглэнгийн үн зэрэг 40 өгөгдлөөр Галийн ерөнхий газрын захин програмд оруулж мэдээллийг бодит цагаар солилцох бүрэн боломжтой болгосон. Түүнчлэн захин төлбөрийн баримтын системд эмийг цувралын дугаараар бүртгэх боломжийг бий болгохоор холбогдох мэдээллийг засгийн газрын их өгөгдлийн санд дашборд хэлбэрээр тогтмол нийлүүлэх ажил хийгдэж байна. Цаашид тус програмын хэрэгжилтийг үе шаттайгаар хийж эмийн сангаас худалдаа авсан эм дээрх цувралын дугаар баримтын цувралын дугаартай ижил болсноор эмийн үний ил тод байдлыг хангахаас гадна хууль бус хуурамч эмийн эргэлтийг илрүүлэх, таслан зогсоох, цувралын дугаараар мөшгөх аргаар хяналтын тогтолцоог нэвтрүүлнэ. 4-р засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрыг 2021 оноос байгуулж одоогоор 132 хүний орон тоотоогоор үйл ажиллагаа явуулж байна. Эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрын үйл ажиллагааг төлөвшүүлж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эмийн зохицуулалтын үнэлгээнд хамруулахад тухайн байгууллагын чадварыг дээшлүүлэх чиглэлээр олон талт арга хэмжээг авах шаардлагатай байна. Нэн тэргүүн агентлагийн байрны асуудлыг шийдвэрлэх, цаашлаад боловсон хүчнийг чадахжуулах, доктор суурьшилтай ажиллах, олон улсын байгууллага, бусад улс орны эмийн зохицуулалтын байгууллагатай хамтран ажиллагааг өргөжүүлэх чиглэлийн бодлогын арга хэмжээг авна. Бүгд найрамдах Польш улсын Варшав хотно 2025 оны 3-р сарын 13-ны өдөр эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газар Польш улсын эмийн бүтээгдэхүүн эмнэлгийн хэрэгсэл биоцидын бүтээгдэхүүний бүртгэлийн газар хоорондын хамтын ажиллагааны санамж бичгийн гарын үсэг зурж хамтын ажиллагааг эхлүүлэхээр болсон. Эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газраас КОИКАгийн групп сургалтын хөтөлбөрийн хүрээнд албан хаагчдыг чадахжуулах талаар төсөл бичиж 2023 онд илгээж дэмжигдсэн ба 2025 оноос эхлэн 3 жилийн хугацаанд манай эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газраас жил бүр 15 хүн Бүгд найрамдах Солонгос улсын эм хүнсний аюулгүй байдлын яамд эмийн зохицуулалтын чадахжуулах чиглэлээр сургалтанд хамрагдаж эхлэхээр болсон. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр тус агентлагийн чадварыг дээшлүүлэх, чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлэх,
ажлын хүрээнд эмийн лабораторийн болон бусад мэргэжлүүдийг бүгд найрамдах Солонгос улсын ийм хүнсний аюулгүй байдлын яамнаас зохион байгуулж буй сургалтуудад хамруулах Австрали бүгд найрамдах Солонгос улсын мэргэжлүүдээс бүрдсэн сурагч багш нарыг урьж чанарын удирдлагын тогтолцооны сургалтыг 2025 оны 6 дугаар сард зохион байгуулнаа. Мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эмийн зохицуулалтын үйл ажиллагааны өөрийн үнэлгээ энэ ондоо багтаан хийхээр бэлтгэл ажлыг хангаж байна. Ийхүү Монгол Улсын засгийн газар болон эрүүл мэндийн яамнаас ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн шинжилсэн найруулга болон улсын их хурлын 2024 оны 38 дугаар тогтоолын агуулгын хүрээнд Монгол хүний эрүүл мэнд сайн сайхан байдлыг сайжруулахад чиглэсэн бодлогын зорилт арга хэмжээг үе шаттайгаар төлөвлөн хэрэгжүүлэн ажиллаж байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.